Тэгвэл ингээ яах юм? Ажиллаж шин. Манай санаа хоёр Монгол гот гээл өмсдөг л баг. Монгол дөрвөө зураг энэ нэг оюуны хавь хоёрын зургийг үзээ. Нэг зураг ирсэн. Тэгэхээр энэний доор л байгаа. Нэмэр Тэр чинь. Энэ дотор байгаа. Аа, бид анарыгаа санаад байгаа даа. Тэр нэг ийм захиа хүрээд ирсэн. Би гайхаад тэр юу захиа хүрээд ирсэн чинь Оюунаа явуулсан. Ямар шиг зураг ирсэн? Оо, ирсэн. Тэр би яасан бол да монголч. За цааш.